Сонгуулийн 28 дугаар тойрог. Сонг найрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор Сүрэнгийн сум яваазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын багуурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарган жууда хүчрээ нэгтгий багаарн дэмжий. Надад нэг юм зүгээр нэг хувийн юм амбиц байгаа хөөх. Ямар амбиц вэ гэхээр ерөөсөө нэг манай хүүхдүүд хувийн дунд сургуульд бүгдээрээ төлбөр мөнгө төлөө сурч чадахгүй ээ. Ялангуяа одоо манай дүүрийнх. За тэгээд нөгөө нь гурван лаборатори сургуульд нь хүүхдээ өгье гэхээр нөө танилтал дараах зэрэг нэрийг танихгүй. Гэхдээ одоо ерөөсөө тэгтээ бүгдээрээ л хүүхдийн өндөр боловсралтай болгомоор ба штт. Тэгэхээр яагаад өнөөдөр бас нэг сонгоон харин дүүрэгтэй өөрийн орчин үеийн шаардлагад нийцсэн сайхан сургуультай тэнд дээр Кембрижийн хөтөлбөр хэрэгждэг энэ дүүрэгтэй яагаад өнөөдөр дэлхийн хэмжээний боловсралыг авч болохгүй юм бэ гэдэг л ийм л бодол байсан. Тэгээд би анх сонгоон харин дүүргийнхаа миний одоо сонгогдсон хороодууд дундаас одоо нэг гэр хороолол бол байгаа тий 23 дугаар хороо. Тэр 23 дугаар хороонд бол бас одоо сургууль байгуулсан 640 хүүхэдтэй. Энэ сургууль дээр энэ Кембрижийн багш нарыг бэлдээ гэдэг зорилгоор өөрийн одоо хувийн санхүүжилт санаачлагаараа нийтдээ бид нэг 20 гаруй багш нарыг сургалтанд хамруулсан. Тэгээ бүгдэнд нь одоо Кембрижийн одоо хөтөлбөрт заах хэрэгтэй сургагч багш нарыг бэлдээ сертификатч болсон. Одоо тэр англи хэлний багш нар маань бүгдээрээ сонгоо харахны одоо манай тэр сургуульд ажиллаж байгаа. Тэгээд тэр багш нар бол одоо юу хэлж байна гэхээр энэ жилийн төсөв дээр Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай тоног төхөөрөмж лабораториудыг байгуулах гэдэг улсын төсөв суулгасан боловсролын салбарт гээд. Тэгээд одоо энэ сая одоо 29 дугаар хорооны дэнд байгуулагдсан сургууль энэ 23 дугаар хорооны сургууль дээр энэ одоо 62 дугаар сургууль дээр яа ч юм уу энэ боловсролын салбарын тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг нь хийж өгөөд тэгээд бүгдийн лабораторитой болгоод за энэ багш нараа одоо бэлдсэн байгаа багш нараа дахиж сургагч багш нар болгох дараагийн багш нараа шатлалтаагаар бэлдээд ингээд бол ер нь бол бидний хамгийн том зорилго болов те одоо 151 ингээд энэ 153 143 ч гэдэг юм уу те энэ сургуулиудынхаа бүгдийг нь олон улсын стандарттай болгох хэрэгтэй те олон улсын хөтөлбөртөө те дараагийн дүрмжлэг бол одоо тэгжл томоор харж штэ одоо барилгын барьцсан орчин үеийн сургууль соёлтой болсон юм чи одоо багш нарын сайхан бэлдээд өгөх би өдөр тойроос нэг асуугаад гуруулаа инээлтчихсэн штэ улсын хурлт чинь бас зөвхөн хууль боловсруулаад сууж идэг биш те эдгэрийг хуулийн хууль эрх зүйн орчныг бүрдүүлээд ажил болгоод хийтэл нэлээд хөөцөлтж гүдэг бах та те гэсэн та хоёр инээлтчихсэн хөтлөрч штэ маш их гүдэг те бас самбатай хамгийн гол нь сэтгэлдээ л хүн хийдэг байхгүйгээд та хоёр нэг хариулж ирсэн да Тэгэхээр бас гишүүн гэдэг хүнээс чинь маш их олон талын тийм юм шаарддаг юм шиг зүгээр нэг чадвар юм шиг байна тийм хүнээс нэг хууль хичээл сууж авах бас одоо бид нэр ингэж штэ одоо бид нар бол яг хөөхлөр энэ шинэ парламент одоо ингэ байгуулагдаад тэрвээ одоо сонгогдоод гараад тэрвэл бид нар ч тарагийн ажил гүйх واخ. Одоо энэ 28 дугаар тойргийн толгойлж байгаа асуудал юу байна гэхэл хамгийн түрүүнд бариалаг байна. Манай ард иргэдийн одоо нэг номерийн асуудал юу юм бэ? За эрүүл Монгол хүн бай тий. Дээрээс нь эрүүлшүүд байна. Эрүүлэндийн боловсрол байна. За энд нь болохоор орон сууцны хөтөлбөр байна. Моргижин зөв ипотек татдаг дэмрүүл ажлын байртай болгоё яа бизнесийн дэмжлэг. Сонголтоор бариад гүдэг байх нь. Шууд бариалгүй шүү дээ. Цаг алдахгүй шүү дээ. Нэгний хүч, гурвын хүч өгнө өөртөө тий. Одоо ч том зөрийг болсон. Гурвуулаа шалгуулж байгаа. Хуучин ч нөгөө нэг хэдхэн одоо 7 хорооноос нэг хүн сонгогдсон юм чи тэр 7 хорооны асуудал надтай л холбоотой. Тий би бүр 5 орооноос шүү. 5. Тий. Дүүрний иргэдийн урлын төлөөлөгч нар сонгогддог байсан тойргоос их хурлын гишүүн сонгогдсон. 12-оос 16 он том тойргоос сонгогдсон байсан. Тэгээд 4 жил бол сонгогчд бол бас сансан байна шүү дээ. Яга уулзахгүй байгаа гэдэг. Иргэд бол мэдэхгүй байгаа шүү дээ. Таныг тэр хороодос зөвхөн сонгогдсон гэдгийг тий. Сонгоо арих нэг зүйл. Давуу юм шиг хөлтөө сул тал нь тийм байна. А давуу тал нь болохоор одоо энэ өнөөдрийн инкубатор дүн байж тий. Тий. А 640 ер нь ерөнхий боловсролын одоо жишээ нь 2 сургууль дөрвөн одоо жишээ нь цэсэрлэг ч юм уу тий. Ийм ажлуудыг яг тухайлчсан орн дээр нөгөө жижиг тойрог учраас шавдуу хийчих. А одоо том тойрог гэхэлэр бид нар яг түрүүн хэлдгэр ануу учрал өрийн юм нь хоёр зүйл төр санд нэг байгаа. Эрүүл мэндийн төр нь боловсрал төр нь тий. За боловсрал төр нь гэхэлэр
нөгөө шинэ алхамч нь явж байгаа тийм. Бид нар дэлхийд өрсөлдөх сонгоо арих юм чухал байл. За Монгол өв соёл дээдлийг гэхэл нөгөө хүмүүсүүдийн чинь нөгөө хуучин бичгээр нь бичүүлэх ах уу зан зан шал хүмүүжил тийм. Наад захын харьцаа мэдлэл хүндлэх бас гэхэл. За дэлхийд өрсөлдөх сонгоо арих юм чухал гэхэл одоо энийг гуруулаа сайн шин өргөжлүүлэл явах хэрэгтэй. Хэрвээ сонгоод гараад ирвэл энэ бол англи хэлний тийм олимпиад явуулж байгаа. Яг л тийм манай нэрэмжтэй олимпиад. Тийм манай сургуулийн манай энэ дүүргийн хүмүүс чинь нөгөө төвийн 1-р 10 жил болон орчлон морчлонгоос чинь хоцроод байдаг байхгүй. Тэгэхээр нь бол шар гацоогоод нөгөө хүмүүсдээ дэмжиж, багш нараа дэмжиж, тэгээ хөтөлбөр тамруулаад гэсэн. Одоо манай уучрал бол энэ боловсролын салбарт өөрөө бас нэлээд одоо тэргүүлэх байр суртаа явж байгаа хүний хувьд бол энэ дээр бол онцгой анхаарал өгвөл энэ дүүргийн залуучууд чинь бол ингээд хүмүүс чимлээшээ дэлхийд өрсөлдөөл гараад ирнэ гэж бодчих. Нэг мэдээлэлтэй хэлэх нь их чухал ах гэж бодож байна л да. Сая ингээд өмнө нь 5 сонгогдсон шүү дээ. 6 сонгогдсон шүү дээ, тэ? Сонгоны харьханд дүргээс чинь 6 гишүүн Монгол, тэ? 6 гишүүн сонгогдсон биз дээ. Тэгээ энэ удаа тэр 6-гийн 3 нь болов дэвшээгүй шүү дээ. Тэгсэн хэрнээ шинээр дэвшиж байгаа хүмүүс ингээд хойм хүч болоод тэгээ та 6 маш сайн ойлголцож ажилласан байдаг. Бүр үлгэр жишээ. Тэр ойлголцож ажилласны нууц нь юу юм? Эн бүр юм жишг тийм 6 байсан байхгүй юу? Ерөөсөл зохион байгуулалт харилцаан дээр л суурилж явж байгаа. Эрх холбоотой ажиллаж байгаа. Бид нар бүр ингэж цолоороо явдаг, багаараа явдаг. Асуудлыг дандаа хоронд ярилцдаг, тулгамж байгаа асуудал. Багаараа гэсэн. Энийг одоо яах вэ? Бүгдээрээ гэсэн. Тийм, бүгдээрээ тийм багаараа. Одоо ийм болчлоо. За, тэг би гүшүүний тоорог дээр ийм болчлоо. Энийг яах юм бэ? Алиус сумын дүү энийг чинь хариуцаатгач. За, учир нь болохоор за сумын ах одоо нэг юм байна. Энийг ингэж зохицуулах хэрэгтэй. Би боцоо авчралтай болохоор за минь дүү чинь ингэж нэг яваатгач гэл. Ямба гүшүү болгоно. Алиу нээсэн намаарын дараа та нэг энийг нэг бус төрхийн өнцгөөс ингэ шийдчихэж гэл. Ундрамга тэндээс нь орж ирээл гэл. Нэг ийм зохион байгуулалтаар энэ юу өсөө хүн хоорондын харилцаа юм байна. Тэгэхээр өнөц зүйл гэдэг нь хүн өөрөө одоо ч зөв явбал баялгийг бүтээн, буруу явбал эсрэгээрээ тэ. Цэд усүүдээр энэ нөгөө суугдж байгаа ажлууд чинь нөгөө гişүүд саналаа өгдөг штэ. Тэгэхэд манай саналууд бол дандаа нөгөө 6 гişүүн зургуула зураад дүүргийн хэмжээний нийт ажиллаж жагсааж саналаа өгж байгаа штэ. Өчтө өчтө штэ. Ганц ганцаараа бол тэгж өгөхгүй. Ганц ганцаараа гэвэл айгуул нөгөө хэч нэслэх байх. Тэгэхээр бид нар чинь сулаараа өчтдөг бас их. Өөрөөсдөө саналаа нийлүүлээ. Багцлж байгаа өчтдөг. Тэгэхээр яг наана нэг гişүүн сонгогдоод гişүүн сонгогдоод байгаа мэт боловч цаана нөгөө багаараа ялсны учир нь энд тэгээ сонгон хайрхын дүүрийн иргэд ялж байгаа байхгүй цааталтаа бол яг үнэндээ тий өөрсдөд дээр нь амьдрал дээрээ ялж штэ өөрчлөлтүүд дээр тийм ээ ялангуяа энэ удаагийн сонгуулийн онцлог нь өөрө шинэ үндсэн хуультай холбоотой үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө бид нар баталсан ерөнхий сайдын эрх мэдэл бол бас нэлээд одоо өндөр боллоо штэ тэгээд одоо кабинета өөрөө бүрдүүлээд сон чөлөөлдөг болчлоо заавал одоо их хурлын гишүүд томилгоонд бас шууд ордгоо хуучны одооний тогтолцоо бол өөрчлөгдөж эхэлж байна. Тэгэхээр ер нь одоо энэ барууны орнууд, Европын орнуудын жишгтэй адилхан ер нь лидерийг сонгодог тогтолцоор бол ер нь манай улс явж байгаа. Тэгээд энэ том тойрог болж ийн гэдэг чинь том их ашиг хардаг тогтолцоор явж байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ удаагийн сонгуул чинь ерөөсөө лидер төвтэй сонгуул болох. Дараагийн ерөнхий сайд хэн байх юм бэ? Дараагийн засгийн газрын ажлыг үргэлжлүүлэх юм уу, үгүй юм уу? Одоо ялсан намын дарга бол ерөнхий сайд болдог энэ тогтолцоо бол угаасаа одоо улс төрийн намын хуулийн заасан байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ сонгуулийн дараа бол дараагийн засгийн газар хэн байх вэ? Ерөнхий сайд хэн байх вэ гэдгээ бид нар шийдэж байгаа. Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрог. Сонг найрхан дүрэгтэн монголоор дий намаас нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор Сүрэнгийн сум яваазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын баг хурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарган жууда хүчрээ нэгтгий багаарн дэмжий. Айгүй том асуудлыг цэвэрлэх байгууламж шүү дээ. Та бид нар ч одоо нэг сонгоны үнэрээ гэдэг ярьдаг шүү дээ. Ягаад гэхээр энэ чинь нэг үнэртэй цэвэрлэх байгууламж үнэртэй гэдэг. Одоо бол энэ цэвэрлэх байгууламж үнэр бол бас багассан шүү дээ. Энийг тий. Энд дэр ер нь хэлсэн. Тий. Учир нь шүүний төрөний бас нэг асууж байгаа хэлж байгаа энэ зүйл дэр нэмэт хэлэхэд одоо энэ засгийн газрын үүд бол бас хэтийн одоо бүтлгүй одоо тийм тусламжаар бол энэ цэвэрлэх байгууламж буюу энэ одоо лагийнхаа асуудлыг
энэ засгийн үед бол бүрэн шийдэх шийдвэрүүд гарцсан. Санхүүжилт нь одоо шийдэгдсэн. Одоо ажилт нь бол ингээд хэвдээ явж байгаа. Тэгэхээр энийг бол ойрын одоо шинэ нэг жилийн дотор бол бүрэн цэвэрлэх байгууламж ашиглалтанд оруулснаар Улаанбаатар хотын одоо энэ цэвэр бохирын асуудлууд бол ер нь нэг тишээ бол гарчих юм байна. Энэ бол бас манай сонгийн хайханд үргэлжлэл байгаа шүү дээ. Цэвэр болж. А нөгөө талд нахад манай сонгийн брэндүүд бас гарч ирнэ гэж. Тэр нь юу юм гэхэлэр Америк нэгс улсын магнит сорилтын сангаас ер нь 350 сая долларын бас төсөлгөө төсөлж гэрээсээд 18 оны 9 сарын 24-өөр ажиллахтаа энэ асуудлыг шийдээд ирсэн. Тэгээ энэ асуудлыг хүрээ Улаанбаатарчуудын одоо нийт сая 500 мянган ард иргэдийнхээ бараг 50-60 жилийн цэвэр усны хангамжийн аюулгүй байдлыг үндэслээр шийдэх ийм том төслийг бол бас манай сонгийн хайханд өргөдөв. Эний хажууд зэрэгцээд одоо бид нар алсын өршөөлөх үйлдвэрлэгэд байгаа. Бас л ерөнхий сайдын ажилчлаар очиод Казахстан улсад барьцааш гар уусаа шийдэгцэн. Энэ одоо том том төслүүдийг ер нь манай сонгийн хайханд өргөдөв бас ингээ хэрэгжээд ер нь тэр нэ сонгийн үнэр гэдэг нэг хэсэг одоо тийм хошин яриачгийн мөртлөө бас үнэн үнэхээр үнэн байсан. Аа нөгөө талдаа бол бид нар энийг бол одоо ингээд асуулын шийдэе явьчихлаар шийдвэртээ тогтвортой ингээд шийдэнгийн гаргалгаа тасхийн газрууд бол юм шийдэе явьчихдаг байхгүй. Энэ 60-аад оны ихэнд баригдсан нэг хэд хуучин байшингууд шүү дээ. Одоо энэ дахин төлөвлөлтийн ажлыг одоо энэ 5 сарын эдэн байрууд тийм дахин төлөвлөлтийн асуудлыг маш урт хугацаанд шийдэхгүй бол тендер зарлаад ерөөсөө одоо кампан орж ирдэггүй. Ийм зовлон байгаамаа. Би одоо ерөөсөө маш их одоо үн шаналж байгаа. Тэгэхээр дараагийн 4 жилд бол бид энэ дахин төлөвлөлтийн ажлыг шийдэхгүй бол үнэхээр энэ дээврээсээ уусгаождаг. Маш хүнд нөхцөл байдал үүсэх байгаамаа. Энийг ерөн шийдэх гацууд бол бидэнд бол бололцоо бүрэн байгаа. Энийгээ бол засгийн газар дээр яриад ер нь урт хугацааны зөвлөлийн хөшөөрөөр төрийн орон сууцны одоо шинэ корпорацтай хамтраад хийж болж байна. Ахад гадаадын одоо шинэ урт хугацааны хөрөнгө оруулалтын асуудал бас яригдчихэж байгаа өдөр бий хэлсэн тийм. Тэрүүгээр бас оруулж байгаа тодорхой ашигын шийдэж болох. Ер нь шийдэл гарч гэдэг бол байнга байд. Тэрийг хий бүтээе гэдэг өнцгөө зүг гаргаад араас нь одоо нөгөө хөөцөлтөлгөө буюу нөгөө жоохон сүүхөтэй самбатаа явуучвал энэ одоо төслүүч юм бүрэн урагшлаад одоо хэрэгжих боломжтой. Тэгээд одоо гурван хүч гэдэг бол бас асар их штеп юм уу? Илүү байна. Ер нь Монгол улс одоо шинэ одоогоос 100 жилийн өмнө түүх гээл. Ер нь 100 жил бол их хол юм шиг мэтлээ ингээд түүхийг сөхөд үзэхлээр их ойрхон байдаг. Ер нь тэр үед одоо баг Монгол Ардын нам үүсэн байгуулагч гэсэн он цагийн хуудас нь бол тийм 20 оны 6 сарын 24 гээл. За 21 оны 3 сарын 1-нд бол бас албан ёсоор зарлаа бид тэр он цагийн одоо хуайлли дээр бол одоо тэмдэглэж явдаг. Тэгэхээр Монгол Ардын нам гэдэг ийм одоо улс төрийн намын байгууллага бол ер нь 100 жил болтлоо. Явахтаа Монгол улсын одоо энэ эдийн засгийн одоогийн байгаа энэ хотчлд үйлдвэрлэж за хүний нөөц буюу боловсрол хөвчний бодлого боловсрол хөвчний бэлтгэх сангийн аж ахуй 3 төрлийн одоо аянууд тийм аянууд за ингээд хүнд үйлдвэрийн хөгжлийн процессыг хотчих хөдөлгөөн орон сууцны хөтөлбөрүүд бол маш олон одоо ийм том бүтээн байгуулалт маш их одоо нэр хөдөлмөр орсон энэ бүтээн байгуулалтыг л ер нь тэр тухайн үеийн Монгол Ардын нам л ус ачаандаа үүрч одоо гарч ирсэн. Тэр үеийн одоо энэ бүтэц зохион байгуулалт ажлын одоо үндсэн хийх арга барилуд те. Ингээл цаашаагаа ингээд эн чинь тодорхой хэмжээгээр бас ингээд өөрчлөгдөж байгаа ч гэсэн үндсэн ажил явуулах одоо энэ одоо хүнээр бол арга юм да те. Энэ юу нь одоо хайрцагн ч юм уу бодлогын энэ механизм нь бол одоо ингээд шинжлэгдээл ингээд ажил явьчихдаг. Энүүгээрээ өнөөдөр бид нар энэ 4 жилийн сонгуулийн циклд хийх бүтээн байгуулалт юм чинь дөрөвсөн энэ намын бүтцээр сууж байгаа шүү дээ. Монгол Ардын намын бүтцээр сууж байгаа. Хөгжил бол энэ дээр л сууж авах хэрэгтэй гэж харж байгаа. Энэ улс төрийн нам дээр. Монгол улсын хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонг найрханд үрэгтэн Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор Сүрэнгийн сум яваазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын баг хурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарганчуудаа хүчрээ нэгтгий. Багаар нь дэмжий.